За сайн байцгаана уу залуусаа. Ингээ та бүхэнд өнөөдөр iPhone 5 буюу өөрийн гар утсан дээр Wi-Fi-д буюу одоо интернетэд хэрхэн холбогдох буюу одоо тохиргоогоо одоо хэрхэн хийх зааварчлагыг одоо видео хичээлээр танилцуулъя. За надад бол цагаан ингээ iPhone гар утс байна. Энэхүү iPhone гар утс дээр би хэрвээ интернетэд холбогдохыг хүсэх юм бол те. За мэдээж ихний хэлжинд яах хэвээр вэхээр би settings буюу одоо тохиргооны хэсэг рүү орох хэвээр. Тохиргооны хэсэг рүү орсны дараа Wi-Fi буюу одоо Wi-Fi тохиргоо болон Wi-Fi-га асаах гэсэн одоо функц байгаа. За дээдлээс хоёр дахь буюу одоо airplane mode гэдгийн одоо доотлын хэсэгт бол Wi-Fi гэсэн тэмдэглэгээтэй одоо Wi-Fi-гийн тохиргооны хэсэг байна. За би Wi-Fi руу орлоо. Wi-Fi руу ороод би Wi-Fi-д холбогдохын тулд бол би Wi-Fi буюу одоо өөрийн утасныхаа Wi-Fi-г одоо on хийж хийх ёстой. За би тохиргоогоо on хийлээ. Тохиргоог on хийсний дараагаар миний одоо яг оршин байгаа тэр хэсэгт одоо тийм ямар боломжтой Wi-Fi сүлжээнүүд байна тийм тэр сүлжээнүүд бол жагсаалт хэлбэрээр бол миний утсан дээр гарч ирнэ. За хэрвээ та ямар нэгэн одоо олон нийтийн public буюу одоо password гэх юм уу эсвэл нийтэд үн төлбөргөө Wi-Fi-д хаана нэгтэй явж байгаа холбогдохыг хүсвэн бол ард нь одоо цоочны зураггүй одоо Wi-Fi тэмдэг нэртэй одоо сүлжээ байна. За одоо яг одоо миний одоо энэ дэлгэцэнээр харагдаж байгаа password-гүй би одоо бүх нийтэд нээлттэй үнгүй Wi-Fi сүлжээ бол Мобиком гэсэн сүлжээ байна. За би хэрвээ Мобиком гэсэн Wi-Fi толбогдохыг хүсвэл яах вэ? Мобиком гэсэн товчлуур дээр буюу одоо би Мобиком гэсэн Wi-Fi сүлжээн дээр дарахад миний дээдлийн сүлжээний хэсгийн Мобиком гэсэн бичгийн хажууд Wi-Fi холболтод холбогдсон гэсэн тэмдэглэгээ бол гарч ирэх юм аа. Ингээд одоо та бүхэн утсан дээрээ Wi-Fi тохиргоо гоо хийгээд Wi-Fi-д өөрийн одоо холбогдохыг хүссэн одоо Wi-Fi-да холбогдож болж ийн гэсэн үг. Гэтэл зарим тохиолдолд бол мэдээж Wi-Fi бол пассворттай байдаг. Пассворт буюу нууц үгээр одоо хамгаалагдсан байдаг. Хэрвээ та тухайн Wi-Fi сүлжээний нууц үгийг мэдж байгаа тохиолдол те одоо жишээлбэл би дээдлийн iPhone showroom гэдэг пассворттай буюу одоо цоочтой Wi-Fi сүлжээд орыг бол дээр нэг дарахад пассворт гэсэн хэсэг гарч ирнэ. Энэ хэсэг дээр яах вэ гэхээр би пассвортаа мэдж байгаа юм бол пассворт оруулаад өөрийн iPhone бол энэ Wi-Fi сүлжээнд холбох боломжтой гэсэн үг маа. За би одоогор бол Mobicom гэсэн бүх нийтэд нээлттэй олон нийтийн буюу одоо үнгүй Wi-Fi-д холбогдсон байна. За би одоо Wi-Fi-д холбогдсон байгаа учраас бол одоо өөрийн Safari browser-аа хасаагаад ямар нэг вебсайт руу бол одоо хандлт хийгээд үзье. За жишээлбэл go.go.cg юм тий. За go.go.cg юм гэсэн сайт руу би одоо орохыг хүсвэл сайтын нэрээ бичээд браузерроор ороход бол шууд орж ирнэ. Одоо яг одоо энэ тохиолдолд би Wi-Fi-гаараа интернет холбогдож байгаа. За Wi-Fi-гаар интернет холбогдож байгаа тохиолдолд миний утсан цэлбэр дээр буюу одоо 3G гүөхгүй гэсэн. За энэ болохоор Wi-Fi-гийн давуу тал бол таны төлбөрийг хэмнэхтэй. Мөн зарим тохиолдолд Wi-Fi бол хурдан холболттой тохиолдолд бол мэдээлэл татах одоо аппликейшн суулгахад бол илүү давуу талуудтай байдаг. Ингээ та өөрийн утсан дээр энэ хүү хичээлийн дагуу Wi-Fi-га холбоод туршаад үзэх боломжтой шүү. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.